болсон хүмүүсөөс хөрөлцөн ирсэн байгаа. За энэ одоо хэрэглэгээний татар өөр асуултууд байх юм бол манайхан бас асууж тодруулж бас болох юм байна. За манай залуучууд гарч ирээд унж унж хүмүүсөөд нааша гараад ирээд хүүхдүүд наашаага. Сангараараа. Бүгд цааш тоглоом болох олон хүмүүстэй тээвэр ирсэн бий болно. Энэ эдгээр асуултууд үүсвэл бүгд төрөлхтөө ийм олон энэ соёлоосоо та одоо цаашгүй төр Thank you.
Said I'm gonna be waiting for you forever. Do you wanna see me have forever?